Та өглөө ажилдаа явахаас өмнө цайгаа ууж амжсан уу? Хэрвээ амжаагүй, өглөөний цайны түүх зөгцөлд олох эслэгээр баялаг сайн плас йогуртыг санал болгож байна. Үр тариа жимсний амтыг эслэгээр баяжуулсан сайн плас йогуртыг хэрэглэснээр бүдүүн гэцийг цэвэрлэж, ходоод гэцний замаас бохирдлыг гадагшлуулах нөлөөтэй. Сайн плас йогурт, эслэгээр баялаг өглөөний хоол.